эмпласт толлуулж байна. Дэлхийн сонгодог зөгөөлүүд аудио төсөл. Гэхдээ майм. Тэргуун дэвтэр. Зөгөлдсөнгө Мегельде Сервантес. Орчлосон Жамбал Эрхтáктрыг зэрэг аргач чаа. Зөгөлөөр үнсэн Зориг Баатар. гард гарцсан кеход тайчасны авир зан аживдлийг угусэн тэрүүн бүлэг нэрийн дурсахтаа би дурмчхан байдаг замаанч нутгийн нэгэн толсонд овгийн нэр бүхий морин чад эртний баатрийн вам бай ясан талх болсон морь тайг нохойноос өр эдагуурсгүй нэгэн тайч аж тэрэн аваа тэрээр бямгаригт өөхтө шарсан өндөг шанцай Онни махнас ухрима хотелин хорсон холимог хурга булсад гаргийн орон хоолнд голдуу шамцай баасан гаркта сэвг зарам нэм гаркта тактаний махн хоол нэмэлт болгон цоогдолт тул энэ бүгдд бүх орлогийнхоо ихэнхийг зарцуулдаг байлаа. Үлх мөнгөө гоёлд өмсөх хурган хо цэмбэн хөрм хэлэн өмд хэлэн шахаа черен цагт төсөр үнтэй боловч Томого цэнбин хан та цаар ганглахын тулд хүрдэг байла. Энтэч 40 насны эмэгтэй нэрв, 20 настай зэв үзгүй, бас морь мэллэж цэцэрлэг арчилж чаддаг бөгөөд гэр орон газар тариалангийн ажил яригддаг зарцтай байла. Мантач уруу нас суудр 50 шахаж шава, мэйжэрг нүүрндээ махгүй хорчхор, эрт босох дуртай амт хорхотой хүн байс юм. Ууны нэрийг зарим зохиолчид хаад зарим нэг хасад химээ бичдгийг үзвэл харилцсан тохирохгүй байна. Харин кехан гэдэг нэртэй байсан болов уу химээлтэй баримт бишгүй бий. Үндэ ямар нэртэй байсан нь энэ зохиолд онцын нөлөөгөө бөгөөд үүл явдал нь үнэн байх нь эргэн буй юу? Ман тайч бараг жил тойрон зүгэр суудаг учраас тэнд ими суухта Мөрдтний тухай ном зохиолыг эхэд амтрахан эд хөөр болгон уншсаар байгаад ан гөрөө хийх байхваа ажимдэрлээ мардхад хөрөв. Дэнд үх тон шүгэлснээс болж тэм зохиол цуглуулах хинэ тусаад тарайлингийнха талбаанаас nilээд хідэн арвтын газар худалдаж баахан ном зохиолтой болж авсан юмаа. Нэрд гарсан Сэлвин Фелисианы зохиолд хамгийн дуртай байсан ба энэ зохиол нь ялангуяа хүүхэнд загтал бичих гүнтэ марган цэцрэхэд тохирмоор ухан төкс учерлын өгүүлснээ минь ухаа мөгс угтаж авсан ухан болх байдал чин ухаа ним нь гутаасны харгайгаар ухан сэлэм байж уран дансаг тандаа үлэг цага айлдахын бешир нэм хэмэлсэн үг чамин утага ягт зүйл элбэг мэд санагддаг байсан ача бас Эвэликт хан хурмаста шэдэт үгэлтэр удамчтэрэ үтсэглэн го таны терээс тольдн харж дээдс танд заяасан тэрүүн сайн чанар бүхнийг хайрлсар байна хэмэсснэг нэн сонорхох жишээтэйч эмэрхүү хачин хэллэгин уучир удахыг овх гэж хөөрхи дэр таач нойр хоолгүй мөнгнөх болсон бүгөөд юр мэрэгдэмэн ла аристотл гова Төхи мөний тул дахин амллаа гэхэд ууч шир нь олж ядан л бодлох үзе. Бас Бэлианыс ноёныг хэмчилж байсан оточ нар яаж чаргалаад түүний нүүр царай би махвыг шарахсаргүй идэгэ чадаагүй мэд санагдхат туул тэр ноёны амссан зовлон бодож сэтгэлээ шаналгадаг байseem. Тэглэж гисэн дуусхургүй тэр урт зохиолыг дараа залгаж бичих амлалтаар төгсгсөн зохиолчийг саашаахаар бархгүй Ормонд нь бичээд дуусах ч бодол хэднээ тө төрлөө. Бас бас санаа бодолд цаг муч тутам самгардаж байгааг үсэн бол тэр зохиолын үргэлжлэлгийг биччихэж лавтай чадах байсан дээр гэрэлцэх хэрэг юм. Английн Палмерин Галлин Амадис хоёрын аль нэг сүрхийн мордтон байжвэ хэмээн Секвенст Эрдмийн зэрэг хамгаалсан нотхийн нэг ламтай маргадаг байлаа. Гэтэл мон толсны үсчин Неколос гэдэг Тэр хоёрын аль нэг Фэбийн чигч хиурууны чилээ гаргаж чадахгүй бөгөөд Амадесийн хөө хинээс чи даву гал авар нойноос хур түнте игнэх мөртөн байгааг үгэж нодтолдог байв. Нэг үгэр хэлхэд мантайч дөрвөн цагийн эргэлтэд зохиол унших хинээ туссан байла. Ном зохиол их уншиж нойр хоол алдснаас тархин ядарч сүул сүултө ухаан санаан орон гаран болсон байв унжилсан зохиолтны арддаг сэтгэл хөдлөм явдал ус хонзон туллдаан шарахтаан өрсөлтөн дурлал ээлж хилэл сэтгэлийн зовлон гэх мэдчлэн юусын шидийн дэмий болоод автах боллоо даама итгэж бодсон учраас тэрхүү шал дэмий бодлоо энэ дэлхийд зүүрлэх юмгүй бодит үнэнд тооцч байс юм Сэ дэ тон сүрхэний мордэн боловч хоёр их мондаг догшин мордник ганцхан цавчад ташраар нь хэргад хайчхаж байсан галэлдтээс хавгу дутв байсан гэдэг байлаа. Антхигийн Ами гартл бадсан Геркулесын аргыг хэрглэж Ронсивалын хавцалд гайхамшигт Роландиг цааш харвуулсан Карпиогийн Бернартиг пешертэгвэсийм. Хэрцгий балмот откос гаралтай атлаа Нэг ө일д нэлээд зөөлөн авиртай гараа нэрд гарсан моргнтиг асар их магтдаг байв. Утаан шигэлж гүцэд айл нь дайтаж явсан морьтон эрчүүд цөмөрөө хамаг орны хэсэж хэрэг зорго бийлүүлдэг байсныг ном зохиолоос олж унссан ёсороо адал явдал лугаа тохоолдохын тулд бие зевсэглэж хүлэг морь унн хэрмэл морьтон болж гинти ба юрд энэ аюултай тэмцэж Элдэв төрлийн хотл хуурмгийг устгахан дарж алдар гавьяага мөнхөд мандуулвас их гөрөндж аж тустай өөрийн нэр төрдөж чухг сайн зүйл болно гэсэн хачин бодол толгойд нь орлоо. Хөөхийдөө гавьяа түлээ урагштай дуусвас хамгийн наадсахна трапец үндин хааны тэтэмд хүргэнэ гэж сэтглээ цогоон бодож улмаар Уулч уул бараг хэмжээгээр сэтгэлийн баясгах болсон баяр төсөлдөө даама автаж тэр зөрлөгөө биелүүлэхээр шийдлээ. Ёоны юмн Башингийн болонд хөвцсээр зэвэн дидүүлсэн эцэг өвгийхөө хуучин зэр зэмсгийг цэвэрлэж гарлаа. Гал алдталн зүйлгэж айлуулж туусаад хамгийн чухал зүйл бол хаалттай дуулаг малгай байхгүй харин жирийн нэгэн төмөр малгайтай байгаага мэдв. Чингевч арыгтай хүн болохоороо ухаан сеэлж дутуу зүйл нь хатуу цаасаар хийж нөгөө малгатаа цалгаж хадсан нь хаалттай туулга малгаар хувааллаа. Бүх хэсгийн шалгаж үзсэний тулд хоёр нто селемтхэд долоо хоног ноцолдож байж хийсэн малгайн цаа төсрснийг нуугаад яхав. Малгааны н алт хэдэн хэсэг болон буу төсрхэд сэтгэл нь яаж олигтой байсан байгааж тэ. Энэ мэт ин ослоос сэрэмжлэх зорилгоор хатв цаасыг гөлмөн төмрөөр доторлож дахин хийж шалгаж үзээд бүх болсонт нь байсан хэрэгцээнд яв цав тохирно гэж үзсэн ба тун нарийн хээцтэй хаалт бүхий чинхэн дуулаг малгай болсонт тооцв. Дарааний ясан хэдр гихээс өөр нэр таармаргүй ханц мөро харваас Македоний Александрынц эрд Сэнти хар хүрэн хоёрын алигч дагуулхааргүй шиг санагдсан ажээ. Мундаг морьтын нэрийн ийм сайхан морь ямар нэгэн гойд нэртэй байлгүй болохгүй хэмээн ам дотроо үлэглэн нэр олж ядан хэд хоногийн турш бодлоо. Эцнийн байдал өөрчлөгдөж байгаа болохоор морин бас түүнийхээ зэрэгт тохирох шин сайхан содны нэртэй болж ховграх ёстой гэдэг бодлыг чанд баримтлсан учраас өөрийнхөө байдал Ор төр хэлбэл хэрмэл мортны морь гэдэг нь аянда мэдэгдэж баймар нэр олж өгөх юм өрөөсөл болж байлаа. Ингээд удаан ухацгаар ухаан оюунаа шавхан элдвчлэн бодож янз бүрийн нэр төүж гол нь шилэн, сойлон хойлон ахин дахин боловсруулж бүр сүлдэн урд чирэнг ясан хэдрэг багаад одоо хүлэг мордны ах манлаа болсон улахыг хадгалсан бэлэгт сайн нэр өгөхөр догтоод Ач нэгэч нэрлснэн өөр хүн харахад хорвогийн хамгийн адгийн ясан хэдр хэмээн нэрлснээс дээрдсэнгүй. Морндоо да, ёс та айтайхан нэр өглөө гэж бодоод өөртөө нэр өгөхөөр шийдэж бас л долоо ном шуурчваач кихатныг ингэж нэрлснээс үлдсхэд мантайчийн үнэн явдлыг биччихсэн зогцолч нарын цармийн хэлдгээр кесад окто биш кихат вайсны цайшгүй үнэн гэдэг дүнг хийснээ давтан дурдгийг Тэрчлэн Амадис өрийгөө зүгээр л Амадис гэж нэрлэлгүйгээр их хүн хаан төрө алдаршуулсан нэрийнхээ өмнө нэмэд Галийн Амадис гэсник санаад жинхэнэ мордны ёсоор төрсөн нутгийнхаа нэрийг нэрийнхээ өмнө нэмж өөрийгөө Ламанчин Кихат нойн хэмээ нэрлээд аль нутгийн ямар уугийн мордн гэдгийг бүр чд ойлгоулсанараа их хүндэ нэр төртө үл бүтээх юм гэж үзлээ. Серж Джимскэ цэвэрлэж яа чири малгаагаар чинхэн дуулаг малгаа хийж морин доо нэрвөгч өөрийнхөө нэрийг шинжилчгээд хэрмэл Мартин амраггүй байв байса навчин наха алим джимскү мод буюу үхтэл хүүрээс өөрчхүү бодох тотол хайр сэтгэлийг булаасан хатан олд явах сана төрлөө чингэд эрв хэрмэл мордн лугаа олонтой тохиолддог айлныг наврг мүртэн хазар юм эзэр надтай дайрлдаж гэм бэ түүний уулцсан гутал ала тайчхна эсвэл тас цавччихна үгүй бол ялчхад өршөөл гойлгэн хадантай байваас тэм үйд морд минь өгсөн зэрлэг ёсоор орд хар шид минь бараалхаж го хадны минь үлмийд сөгдөн аимсралэн мэхэлзэж хатан эзэн минь ээ Бэ, Малиндраны арлыг эзэгнэн суудаг Мортон Каракули Яамбр гэхчвэлэ. Сэвжгүймэн сэвж, сэрг үзүүнийх махийг барж Ламан Чин Гехоттой нта халд тулаад ялгдлаа. Чингээд ноёны зарилгаар танд бараалхаж байгаа маань нэ. Хаднта энрэн хайрлаж өчүүх намайг өршөөхсөн болов. Гэж байваас тун айтайсан та. Гэж ганцаараа ярдэгвэсим зайлвалда эй нүгэй e хэлэхдээ ялангуяа ямар хүүхний хатан болгож авах гэж байгаагаа хэлэхдээ маний гинхэн сэтгэлд мордн мөн чих баяр хөөр болдогсон кехотны юнг нэггүй сэтгэл өгсөн боловч өөрийн өгт томсрлаагүй хөдөөгийн нэгэн хөөргөн бүсгүй зэрэгэлдээ тосхонд нь байсныг энд дурддах ёстой нэрнэ лоренси алдонс гэдэг бөгөөд Манайрийн хоосон хээний хэргэм зэрэгт таарч тохирмоор санагдсан ажээ. Тэр бүсгүүд өөрийн нэрээс хол зүрээг батлаа. Ямар нэгэн гүнж буюу цэгсэн нэрд гарсан хатны нэртэй ойрлцоо нэр хайж, дээрх цогомол нэрсийн нэгэн адил хэлхэд эвтээ, далд утгатай чихэнд чимхтэйгээс гадна тэрнээ тобоос нутгийн бүсгүй ухрааса тобоос синь дүлсинь я гэж нэрлэхээр тогтсон бүлгэ. Нарийн ухаан тахи хат найма анх удаа эдлэнгээсээ морцныг угулсан дэд бүлэг Хэрэв ба, алгуурлавас өчнүүн төчнөө хойлbus явдлыг устгах өдөд төди мөри хазгааг залруулах шудраг бусыг арилгах шун л хорслыг дарах цаая золоо булаалгасан төмөн олныг инэрхэн хоошөлж Комун төрлөгтөнд хохирол учруулж болох тул майтайч бүг юма бэлдэж тусаад бодол санаагаа дарвихан бийлүүлэхээр шийдлээ. Маш халуун өдрийг зөгөнсөн зуны нэгэн өглөө өөр дөнгөж хаяар магц хиндэж хэлж мэддэлгүйгээр хамаг зэр зэмсгэ зүүж төдийл олегтэй болж чатаггүй дуулаг мазгайга толготой арай чараа тогтооч бамбага авч чада байрн ажнаага унж гайхамшигт бодлоо бийлүүлхэд нь амтэн хүн саад болоогүйд ёроолгүй баярлан бахарахсаар малын хашааны хаалгаар гарч хээр талын зүг хөдөллөө. Тотхон хашааны хаалгаар гарсан дор баргал явха байчихмар болтол сэтгэлийн шаналгасан аймшигт бодол төрснгийг өгөөлвэйс. Мортон болох ёсонд юуны өрт мортон цол хürtээгүү байбайса. Ямар нэгэн мордн цууга туллдж болдукгүй учиртай ч энэ ши бодол шийдвэрийн мохоосон боловч ухаан жолоог түмэлсэн хүсэлнэн юу юунаас давсан учраас зарим мордн эрчүүд айл дайрлдсан үнээс мордн цол хөртчгэж болдук тухайн ном зохиолд гардаг метр бодоход хурч улмаар чингэхэр шийдэд морьныхоо хандсан цуг явсан бөгөөд Онин дэ чингэж явж ил адал явдалтай тохиолдох бодолтой байсан юм санжээ. Шинээр тодорсон ман мордтон тий явах цуураа миний бүтэх сайн үлийн өннө намтар нэг цагт хорво ёртөнцөд төгж төүнийг бичих эрдэмтэн миний ийм ерт мордсныг мэдээд алдар зууд гяход ноён цоолн сайхан орд ирээ талаар орхиж Нээртэх үлег ажнагаа унсаар эртний төөгт мончлийн тал дундуур алсын замд гарч явхад алтан нарны саа уталс мэд цацраг гэрэл газар дэлхийг эгүүлэн алаг цоохр бэлзүүх шивуд ятг хөгжимийн хөг адил яруу шингэн ихшгээр яган тоя төглөг мэлачивей сим гэдэг үгээр цохолоо ихлэх нь гарцаагүй хэмэн ганцаараа ярьлаа Унэн дэх хатнаагийн эн тал тун туур явч байгаа нь үнэн л тэ. Хойд уухинд сургамч болгож үлдээхийн тулд миний байгуулах алдар гавьяг гантг чулуун дээр зээс гуйлаар товолгон сейлж, торог хоргоо дээр хээхаар болгом дүрслэх тэр цагт юутай сайхан. Тэр эрэн юутай гайхан байх бол. Надад тохоолдоох ер бусын адал явдлыг бэчээхэд сая тавлант аరగ бэлэгт тэр мэрген хүнээс нэг зүулийг бэширэн хой. Надтай хамтар том цомыг толж гүрдимэн ханьвалч яваа сайн хүлэг ажнаг минь л битгий мартаарай. Ингээч залган явж явсим. Дараа нь хөвхөнд сэтгэлтэй болчихсон хүний байдлаар аяа сэтгэл минь болаач зүрх минь эзгэнсэн дулсинь я гүн чимнэ та ууранда намайг нүдэнд бүр харагдгийлдвэр хэлэн хөөж туусанд би асар их гомдох юм хадахтай минь танд хайртай болж тогтож ядан долгилж байгаа сэтгэл минь өрөвдөн үзмөө гэж михийн гүй хэм ярьж гарлаа

ормын хугарч байсан бөгөөд эр бэра үздчихмээр ямар нэгэн амтай холта юмтай бушуухан дайрлаасаа гэж гордж явлаа. Зарим зөхоөлчд да чулуутын хавцалд болсон явдлыг түүний анх удаагийн адал явдал гэдгийм. Зарим нь салхин теремтээ холбогдсон явдлын гэдгийм. Бэжваса ламанч нутгийн ном судраар нотлогдож болох дордуурч зүулийг кехоод ноёнд анхаа тохолдсон адал явдал гэж үзтгийм. Нойман өдрчин явад орой болход би ядарч унаал сүлдэд голн харлж байв. Чингэд ямар нэгэн шилтгээн оолж голоорж яс амархын мөрөөсөл болоод ийш тийш хартал замын хажууханд нэгэн дим буудал байхыг үзв. Морныхоо амийг залж түн тийш сажлууласаар үчийн бүрэнхий болж байхад хөрөлтсөн мэтлээ. Дэнгийн хаалганы цаанаас хоёр айлгуу хөөхэн гент гарч хэрэг. Тэд мал төгчдийн хамт сэвэл очхоор ява бөгөөд энд хонхоор ирсимсэн чий. Манай тааш өөртөө тохиолдож байгаа юм бүдийг ном зохиолд уншсантайгаа адилдах хинэтэ ухраас терхүү динг гоёмсог сайхан хүндий тогчоо та гялтхансан мөнгөн анжиртай дөрвөн самхагтай нэг үгэр хэлхэд дутуу юмгүй жинхэнэ шилтгэн дайрлаж байгаа мэтэр төрсөн бодлоо Тэр шилтгээн дэх хэдэн алхмын зайтай ойртож очиод одоохон нэгэн одой хүн хэрмийн оройн шагавраар бултан морьтон эрэ эрсний дохой болгон бүрэе татна байх гэж морины хоомыг татж хүлэн зогслоо. Гэтэл одой хүн бултайх байtukа ажнан хөлдөрөө зогсож шатхавайлаа. Тэгэхэр нь хихотны арай ойртсон ба нөгөө хоёр хүүхнийг шилтгэний дэргэд байгаа үдсэглэн го хатгтай нам мтере төрслөн бодов. Яг энэ үед нэгэн гахаа чин тарээний талбагаас хөөж гаргасан хэсэг гахаага цуглуулахын тулд цоороо дуурах чадхна юуж билээ дээ. Үнийн өөрийн нэрсний дохоо болгож одоо хүн бүрэгэ тадсан мтере төрслөн бодоод уушгаа тэний тэл баярласаар хоёр хүүхэн тээштө өглөө. Гэтэл тэр хоёр нь chatId бамбай зэрэг нэлээд балар ууин зевсэг зүүж морь унсан хүн айсу яваг хараад айж самтран цогтнгүүлээ. Кэход нь тэдний айлгснаа таамаглаад малгайныхаа хаалтыг сөхөж тоосонд дарагдсан хорчхор нүрэ ил гарган туйлын сайхан цан гаргаж намуухнаар хаттд мен натас бэтгий цогт айхын хэрэг алга морьтон бэтж эрийн улсыг Яа зангуя та хоёр шиг харсаар байтал тоглог сайхан адтыг гомдоох ёсгүй билээ ингэж хэлв. Хоёр хүүхэн тэр танихгүй үнийг ширтэн муухай хязтэй хаалтаа буулгаж дахин талталсан сарайг нь харахыг оролдсон боловч өөрсдийн тогтоо сайхан хатд хэмээн дэндүү өргөмжилж байгааг нь сонсоод кихотнойн сэтгэлийг зовтол ине талдлаа. Саяхан сарад сар цан зохимж муутай байдаг. Үйлхийг буу асу энийхийг асу гэсэн үг байдаг. Ер нь би та бүхнийг дормжлох буюу бодол санаанд чинь бүлэнгор ор оохын тулд бус харин өөрөө та бүхний төлөө сэтгэлтэй байгаагаа толиллуулж байгаа юм хэмээн. Мань мордны үг хэл өвөрмөц бөгөөд тэр хоёр тог ажил санагдахаас гадна байга байдал нь хачин байсан учраас тэд ээлгээ хөштөл инээлчлээ. Кихот ноёны улам ч юу ч юм бөгөөд яг энэ үед дэнгийн газрын тарган битэй сайхан замтай даамл хурч ирээгүй аваас юуч болч мэдх байлаа. Нүсэр хүнд жад ширээр хийсэн хөнгөн хойг бамбай Байлхайд тэ оосор бүж зэрэг долоон жирийн юм зүйлсэн хөгийн амтэн зогсож байхыг хараад тэр тарган хүн дэрэгдэх хоёр хүүхний адилаар ине далдчих шахав. Гэвч ийм их зэвсэгтэй тав танихгүй хүнээс эрэх биш имээн айта ухтхыг хичээн түнт хандж. Нойн том минь та хоног гоцро хай чуга ахуул мана энд орноос бустан цөм би. Үнний гэлгэд орло байхгүй гэч хүнд ихэн өгөөлөв. Дэнг шилтхээн гэж, Дэнгийн даамлыг шилтхэний нэрв гэж бодсон учраас мань мортын терн нэрви ха хүндлэнгуу аялгаунд өнхөлцгэ дэлбэр тэл баярлаад. Ной минь юртөө зүгээр. Эр хүний жаргал эзгүү эр гээччэр миний өмссөн ховцос зөөсөн зэвсэг газар голохгүй. Химэн кеход нойны хэлхэд Дэнгийн даамл толсон авч Та чинь хээрээр гэр хээж хезээр дэр хийсэн хүн байх нэ. Чингвэс энэ тонгод давгүй. Энэ мо байшнд та нэг шүнийг байхваа хээчний шүнийг чаа суугаата өнгөрөөж болно гэдгийг танд айлтхыг. Ингэж хилээд даамал дөрөөнөөс нь барихад өдөр турш морноосо буугаг уучраас хихотнойны бүхвийг хөшчхөд барга хөдлөж чадха болчихсон байлаа. Таран онjavaHome мөрө эгэл морь бээшгэх бөгөөд учр имд төвөнд өвс хоол өгөх гэж илуу ажил болсны хэрэггүй хэмээн даамал хэллээ. Даамал тэр морийг ихэд шинжсэн боловч кехот ноёны дурд чууга тэм гоож шинж огт харагдаагүй тул морины хашаа таруулаад цочнд юу хэрэгтэйг асуухаар буцж ирлээ. Хоёр хүүхэн цочнтай эвлэж амьдсан бөгөөд мөрөвч зээжвч зэрэг зэр зэмсгийн тайлж өгсөн байдлаа Агаан бүч чадсан болихицтэй дуулга малгайныхан сагалдрагийг тайлж толгоноосн салгаж өгөөгүйсэн ач. Тэр хоёр бүчны нууяг тайлж буюу тас огтолж дийлээгүй бөгөөд тэнд тас огтлохыг хихоод нойн өөрөө зөвшөөрөөгүй учраас шун туч малгай тага хачин нээдэмтээ юм сууж хонлоо. Чэрчимсхийн тайлж ювч байх үед тэр хоёр хүүхний гэлтхэн эзгэнсэн шэлдэг сайхан хатд байгаа мэтэр бодоод асар тааламжтай байдлаар им шүлэг уншлаа. Ялгуусан баатар эрийн эрэхдэж ян болуулж байгаагүй хатд байлаа. Нудаг гөрнөөсөө холдож ажилсан нойн хиготиг хүндэлж байна. Хуучೀರ್хэг хиготиг хундагч нар үлчиллээ. Хүлэг морины Гүнч нар арчлаа. Ингээд ачнаа гарчсныг хэлж юга юм. Миний морь ачнаа. Би өөрөө zaman chin Kehot Noyн гэдэг нэртэй юм. Цөвн би бүтэх гэж юга гавьяга сонсгоч та бүхэнд ач тус болсныхоо дараа нэрээ сонсгох ёстой байсан боловч Ланцилоти тухай эртний шүлгээс Онодрин байгаа байдалтай тохиролч унших хорхой өрснис болоод хэн гихч хүн яваага урдар сонсогчлоо. Ер нь та бүхний туусийн тулд зүдгэг цаг надад ирнэ. Тэр цагт би та бүхнийхээ төлөө эрэлхэг гараа сунгах болно. Хэм нэм хиллээ. Эмэрхүү уран гоёмсог яраанд дасаг уучраас хоёр хүүхэн дуугүй байлаа. Зөвхөн цочно хоол заоглох хэсгийг лавлав. Эд мээрлвэнь. Хоол иднэ гэдэг чинь тун таатай санагдж байна. Химэн Кихотны үг үг лв. Мог гуни ухэл бямгарагт гихчээр энэ өдөр яг баасан гараг байсан тул тэнд сарм нутагт сагам гэж нэрлдэг чаалхан сагамга загснаас өр юуч байсангүй. Уур загсгүй учраас сагамга цоглоху химэн даамласуул. Тэр сагамга гэдгээс нэм ухин л өгөөрэ. Тэгвэл энэ сагамга чин хэдэн нэг загамтай тэнцхийн байна. Ер нь 1.8 зоос, 8.1 зоос хоёр ямар ялгаа байхав? Харин 9-р мах өхрийн махнаас зөөлөн, эшигний мах ямааны махнаас зөөлөн байдаг шиг сагамгай мах сагмий махнаас зөөлнөл байдаг байх. Йоо чил гисэн бош уу аваад ирж үз. Хоол нэхэв двга хододрууга хоол хийхгүй аваас хүчээр ажилд зүтгэж Гүн дэмсэг үүрн гэдэг чинь 20% вэ ингээл Хашаны хаалгын дэргэд зэвэр агаарт ширээ тавьж өгöd дараагаар нь таамалт тутуу дэвтэй ч муухан шансан сагамга загсан хоол зүсэн талхтай авчирч өгсөн бөгөөд тэрхүү хөвцөд идүүлсэн хар талх нь кеход нойни зэвд идүүлсэн зэр зэмсэгтэй төст тавайлаа малгаагаа толгоноос салгахгүйгээр зөвхөн нүурний хаалтыг сүгсэн учраас амдаа юуч хийж оогт ч чадахгүй байгааг нь харсан хүн инээдэв барьж яахан шатхажээ. Амндаа хийж өгөхгүй ахул юуч идэж үлч чадах тул нөгөө хоёр хүүхний нэг нь энэ ажлыг гүйдтгэв. Шингтэл юм уулгах нөхцөл огт байгаагүй юм. Хэрвд энгийн даамал нарийнхан мод нөхөөлч нэг үзүүрийн дарсанд шуруулаад нөгөө үзүүрийн амант нь шуруулаагүй аваас ангаж өгөх хэвэсс юм. Мөртман бучаг огтлуулах гүн тулд чингэж үүлээ эдлжвэл яг энэ үеэр малын отот шидэнд хүрч ирлээ ор жимгцээ шүглэв үлэхтэн гегод ноён нэгэн үдсэглэн тишээлтгэнд оршиж байгаагаас гадна өөрийн нэрсэнд зориглон хөгжим дуугаргаж байгаа ба сагамга загас сагам болж хар талх цагаан болж айлгу хөөхнүүд айтайхан хатад болж дингийн даамал шилтхэний эзэн болсон мэт бөгөөд алс газар аян дан хийхэр анх морцсон явдал нь сэтгэлчлэн бутж байгаа шиг санагдав Мөрдний ямар нэг бүлэгт багдсан хүн мөрдөн цол хүртэлгүйгээр адал явдал хайх ёсгүй гэж өөрөө боддог тул түүндэл сэтгэлнээ баахан гомсой тог байсан бүлэгэ